Сайн төлөвлөгөөний төсөлтөд танилцлаа. Тэгээд ер нь бол бид нар энэ алсын хараа 5 жилийн үндсэн чиглэл үйл ажиллагааны хөтөлбөртөө уялдуулаад жил болгон төлөвлөгөө босруулаад түүнийхээ дагуу төсвөө босруулдаг болж байгаа нь одоо маш сайн хэрэг гэж бодож байгаа. Өмнө нь бид нар социализмын үед одоо улсын төв төлөвлөгөөний комисс 5 жилийн төлөвлөгөө босруулаад ингээд үүнийхээ дагуу ажилладаг, хариуцлага тооцдог байсан гэдгийг түр бас гишүүд хэлж байна. За, миний санаа зовж байгаа нэг зүйл болохоор энэ төлөвлөгөө маань одоо орон нутагт хэрхэн бууж хэрэгжих вэ? Орон нутгийн одоо зарим нэг удирдлагуудаас алсын хараа 20-50-аас ямар ямар ажлууд та бүхний үндсэн чиглэлд орсон бэ гэдээ асуухаар тэрийг яг уйлдуулж бас мэдхгүй юм зарим хүмүүс байх шиг байна. Тийм учраас энэ төлөвлөгөөгөө хэрэгжүүлэхдээ орон нутг руугаа буулгаад энэ хэсгийг одоо ингэж хийгээд маш сайн задалж шат шатанд нь төлөлтөө хийхгүй бол одоо болохгүй гэдэг ийм санаа зовж байгаа зүйл байгаамаа. За, хоёр асуулт байна. Энэ зорилго 2-2-1, 2-3-15 гэд энд хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд зориулж спорт цогцлбор байрлах тусад нь тусгай цэцэрлэг сургууль байх гэсэн ийм заалтууд байна л да. Хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг ингэж тусад нь тусгаарлаж байх нь одоо ямар ач холбогдолтой юм? Энэ хүмүүс чинь өөрсдийгөө бусад хүмүүстэй хамт ингэж байхыг хүсээд байхад ингээд тусгаарлаад байгаа учир шалтгаан юм би асуумаар байна. Хоёрдугаарт энэ босролын салбарын хэсэгт нь дээд босрол, шинжлэх ухааны одоо хөгжлийн талаар ямар ажлуудыг төлөвлөж байгаа юм бэ? Би бол яг тийм дорвитой ажил болсон харахгүй байна. Дээрэс нь энэ ковидын одоо босролын салбарт ковидоос үүдсэн хоцрогдлыг арилгах чиглэлүүдээр ямар ажил хийж байгаа юм бэ гэсэн ийм асуултууд байна. Босролын асуудал бол усан зэрэг гэн хамгаалалтын сайд, тэгээд эрүүл мэндийн нийгмийн хамгааллын сайд хоёрт хараалгах юм шиг дарах. За, гэн хамгаалал. За, ундран мөгшин ний асуултанд хариулъя. Гурван асуудал байна. За, нэгдүгээр нь хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн асуудал байгаамаа. За, энэ бол үнэхээр одоо бас Монгол улсын хэмжээнд нэлээд сэтгэл зовоож байгаа. Жил бүхэн бас энэ хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн тоо нэмэгдэж байгаа ийм асуудал. Одоо эн чинь бараг үндсэндээ 12 мянган хүүхдийн хэмжээнд хүрчиж байгаа юм. Тэгэхээр энэ хоёр хэлбэрээр л шийдэх ёстой юм байна гэж бид нар харж байгаа. Хөдөлмөр нийгмийн хамгааллын хамтгаач гэсэн ингэж ярьж тохирж байгаа зарчмын үед ямар хоёр хэлбэрээр шийдэх вэ гэхээр арай жахан хөнгөн хэлбэртэй хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдэд бол бид нар ямар ч байсан энэ тэгш хамран сурах одоо энэ зарчмаараа одоо барьж хүүхдүүдэд явах хэрэгтэй байна. Энэ сургуульд хүүхдүүдтэй хамт одоо суралцуулах энэ боломжуудыг олох хэрэгтэй юм байна гэж яаж байгаа. За, одоо ингээд ямар ч байсан одоогийн байдлаар нийт хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийг одоо оршин суугаа газартаа цэцэрлэг ерөнхий боловсролын сургууль тэгш хамрын сурах одоо орчин нөхцөлийг бий болгох гэдэг. Одоо бол 80 сургууль 80 цэцэрлэгийг энэ хөгжлийн бэрхшээлтэй хүүхд хамрагдахад дэмжлэг үзүүлэх зорилт бүхий энэ сургалтын хэрэглэгтүүнээр дээр нь хангацсан байгаа. 80 сургууль 80 цэцэрлэгийг. За, одоо цаашдаа бид нар энэ яг юуг зорж байгаа нөхөр нэмээд ямар ч байсан 140 сургууль 140 цэцэрлэгийг энэ хөгжлийн бэрхшээлтэй хүүхд хамрагдахад шаардлагатай байгаа сургалтын орчин тоног төхөөрөмжүүдээр хангах ийм шаардлага байгаа гэж харж байгаа. За, энэнгээрээ дамжиж бид нар ер нь хөгжлийн бэрхшээлтэй хүүхдгийг аль болохоор нийгмээс гадуурхахгүйгээр яг үеийнхэнтэй хамт сурах энэ боломжуудыг олох хэрэгтэй юм байна гэж харж байгаа. Яг ингээд судалгаа хийгээд үзээд манай яамныхан ингээд судалгаа хийгээд ингээд үзэхээр зарим нь бол хөрөх яг үнэхээр гэрээр байгаа одоо сургууль хамрагдаж чадахгүй, цэцэрлэг хамрагдаж чадахгүй ийм хүнд хэлбэрийн одоо хөгжлийн бэрхшээлтэй хүүхдгийг хэлэх юм да. Тэгээ энэ хүүхдүүд дээр бол бид нар энэ явуулын багшийг одоо ажилуулах бас нэг ийм хэрэг. Энэ хамгаалалтын сайд гүйцээж ярилах уу? За, явуулын багшийг одоо ажилуулах асуудлыг бас байж болох юм а гэж үзэж байгаа. Нөгөө талаасаа бол яг нөгөө ингээд сонсголын бэрхшээлтэй, харааны бэрхшээлтэй, за одоо энэ нөгөө аутизмтэй гэдэг хүүхдүүд нэг 1200 орчим хүүхдүүд асуудлууд байгаад байгаа. Энийг бол бид нар яг одоогийн байгаа нөгөө нэг тусгай хэрэгцээт сургууль цэцэрлэгийнхаа хүрээнд л одоо шийдэхгүй болвол яг ингээд өнөөгийн зүгээр одоо жирийн ерөнхий боловсролын дунд сургуульд орж одоо энэ хүүхдүүдтэй хамт сургана гэдэг бол их хүндрэлтэй асуудал юм байлээ. За, нэг ийм хоёр хэлбэрээр энэ асуудлыг шийдэх нь зөв болов гэж бодож байна. За, хичээлийн хоцрогдол бол маш их хоцрогдол үүссэн. Тийм учраас энэ жилийн маг одоо энэ жилийн 22 оны хичээлийн жилийн бидний хамгийн том зорж байгаа зорилт бол
энэ хичээлийн хоцрогдолд орцсон байгаа 174,000 хүүхэд байгаа. Энэ дээр бид нар нэлээд тусгаалсан зорилт дарах хэмжээ хин. Тэрнээс гадна нийтээр нь одоо бүх төвшөнд сургуулийн өмнөх баг дунд ахлахад үүссэн байгаа энэ хичээлийн хоцрогдлыг нөх үндэсний хөтөлбөрийг бид нар сая засгийн газараар одоо батлуулсан. Энэ хөтөлбөрийг бол 3 жилийн одоо хугацаанд хэрэгжих ийм хөтөлбөр байгаа. За гуравт нь бол шинжилгээ ухааны технологийн салбарын чиглэлээр одоо ямар арга хэмжээнүүд авахар туссан бэ гэж байна. За бид нар нэгдүгээр төл хүрээлэнгүүдэд жаахан янзлая. Одоо энэ эрдэм шинжилгээ судалгаа хийж байгаа хүрээлэнгүүдийнхээ одоо энэ засаглал санхүүжилтийн асуудлуудыг илүү одоо үр дүн чиглэлсэн энэ хэлбэр рүү одоо шилжүүлэх зүйтэй гэж ойлгож байгаа. За хоёрдугаарт нь бол энэ лабораториуд байгаа юм. Монгол улс анхудаа одоо лабораторийн тооллого хийж 360-ад лабораторитой гэдэг мэдж авлаа шүү дээ. Тийм учраас одоо ашиглалт муутай байгаа энэ лабораториудын тоног төхөөрөмжүүдийг ашиглалтуудыг сайжруулах, хуучирсан нийт лабораторийн 70 орчим хувь нэлээ хуучирсан байгаа юм билээ. Тэгээд тоног төхөөрөмжүүдийн сайжруулах, тэгээд дундын лаборатори, салбар дундын лаборатори гэсэн ийм лабораторийн чиглэлээр одоо авч хэрэгжүүлэх арга хэмжээнүүд дээр нэлээ шин шатанд одоо гаргая гэсэн ийм бодолтой байгаа. За тэгээд улсын төсвийн хөрөнгө оруулалтанд суусан 25 дөрөвөн дөргиний хөрөнгө оруулалт суусан инновац технологи кластерын одоо төвийг барих томоохон одоо бүтээн байгуулалтын ажлууд өрнөж байгаа. За энэ ажил маань 100 тэрбумын өртөгтэй. Тэгээд цаашдаа бол бас нэлээд зураг төсөвгүй эхэлсэн, тээзүүгүй эхэлсэн учраас бол энэ дээр нэлээд хүндрэл учрах юм байлээ. Тэгээд энэ асуудлыг шийдвэрлэж чадах юм бол бид нар энэ шинжилгээ ухааны хүрээлэнгүүд, салбар дундын одоо энэ лабораториудынхаа асуудлуудыг бол нэлээд шин шатанд гарах ийм ажлуудыг бас 22 онд хийхээр төлөвлөж байна. За одоо Жамын орлогийн сөхөөр гэж захмаар юм байна. А захмаасаа нааш шилжэж байгаа. За Жамын орлогийн сөхөөр. За өнөөдрийн 22 оны хөгжлийн төлөвлөгөөний